Сайн байцгаана уу, манай нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгч танд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ, та бүхэнд шинэ оны мэндийг хүргэе. Ингээд Emba and Sally нэвтрүүлгийн ээлжит дугаар шинэ ондоо эхлэхэд бэлэн болоод байна. Сайн байцгаана уу, үзэгчид ээ, та бүхэнд өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, шөнийн ч юм уу мэндийг хүргэж байна. Тэгээд сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Ингээд NB and Sally нэртэй манай нэвтрүүлгийн ээлжит дугаар эхлэхэд бэлэн боллоо. Юу болоо? За, тэгээд яасан гэнэ? Йоо. Нэвтрүүлэг маань ингээд эхэлж байна. Яг Үгүй, одоо өмнө яах вэ, Сэли? 3, 2. Манай нэвтрүүлгийг үздэг үзэгчдэдээ өдрийн ч юм уу, өглөөний ч юм уу, оройн ч юм уу мэндийг хүргэж байна. Та бүхэн сайхан шинэлсэн биз дээ. Эрхэм үзэгчид ээ, хаврын сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Ингээ манай студид Фризон хамтлагийн дуучин Энхтүр. Сайн байцгаана уу, үзэгчид ээ, та бүхэндээ хаврын сайхан өдрийн мэндийг хүргэе. Манай нэвтрүүлэгт дуу бичлэг бүтээгчдийн үндэсний төвийн удирдах зөвлөлийн гишүүн, соёлын тэргүүний ажилтан New Star дуу биш. Сайн байцгаана уу, үзэгчид ээ, та бүхэндээ хаврын сайхан өдрийн мэндийг хүргэе. Ингээд манай мартын 8-ны дугаарт жүжигчин соёлын тэргүүний ажилтан Долгор оролцож байна. Сайн байцгаана уу, үзэгчид ээ, та бүхэндээ хаврын сайхан өдрийн мэндийг хүргэе. Ингээд манай эр цэргийн баярын дугаарт маань UBS телевизийн сэтгүүлч Ган Голтоос. Өө, яваад байна. Ажлыг заачих юм бол явж байгаа шүү дээ. За. За. Сайн байцгаана уу, өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, оройн ч юм уу мэндийг та бүхэндээ дэвшүүлье. Ингээд манай энэ удаагийн зочноор Номинтас хамтлаг. Сайн байцгаана уу? Хаврын сайхан өдрийн мэндийг та бүхэндээ хүргэж байна. Тэгээд бид бүхэн ээлжит ёсоор шинэ дугаараа Сайн байцгаана уу? Одоо та хэл. Өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, оройн ч юм уу мэндийг та бүхэндээ хүргэж байна. Сайн байцгаана уу, найзуудаа? Та бүхэн өглөө, өдөр, оройг сайхан өнгөрүүлж байна уу? Ингээд манай нэвтрүүлэгт хаврын сайхан өдрийн мэндийг үзэгчдэдээ хүргэе. Өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, оройн ч юм уу мэндийг хүргэе. Ингээд цастай ч юм уу, бороотой ч юм уу, салхитай ч юм уу номхон өдрийн мэндийг найзууддаа хүргэе. Ингээд 3, 2. Сэли ирсэн байсан биз дээ? Бүр наад Сэлийг энэ чи алуулах гэж. Бүр чи яач ба, Сэли? За, сайн байцгаана уу? Өдрийн мэнд. За, юу намтаж байгаа? Сайн байна уу? Өдрийн мэнд. Шүдэр цэцэг орж байгаа шүү дээ. Харин тийм байна. Айгу хөөрхөн царай байна. Надаас илүү. Хүш, яг миний дэрийг авчив. Би чамд хэлсэн шүү дээ, алуулна гэж. Бид тэр Байна ой. Яахсгүй л. Зочиндоо. За. Зочноо яг хүндэлчээ. Явж байгаа юу? Явж байгаа. Лагаараа Сэли эхэлчих. Цастай ч юм уу, бороотой ч юм уу, салхитай ч юм уу номхон өдрийн мэндийг үзэгчдэд дэвшүүлье. 3, 2. Нартай ч юм уу, сартай ч юм уу өдрийн мэндийг үзэгчдэд дэвшүүлье. 2. За, явж байгаа Сэли. Хаврын сайхан өдрийн мэндийг хүргэе. Бас бороотой өдрийн мэндийг хүргэе. Зуншлага их сайхан болох юм шиг байна. Аа, айгуу олон юм ярьсан. Ингээд манай энэ удаагийн зочноор Монголын улсын нартай ч юм уу, сартай ч юм уу өдрийн мэндийг хүргэе. Ингээд ээлжит ёсоороо бид нар шинэ дугаараа хийхэд бэлэн боллоо. Манай энэ нартай ч юм уу, сартай ч юм уу өдрийн мэндийг үзэгчдэд дэвшүүлье. Ингээд бид нар ээлжит ёсоороо шинэ дугаараа хийхэд бэлэн болцсон байна. Манай студи. Явж байгаа гинээс хэлээ. За. Өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, оройн ч юм уу мэндийг эрхэм үзэгчдэд дэвшүүлж байна. Та бүхэн минь сайхан наадсан биз дээ. Энэ жилийн наадам үнэхээр сайхан боллоо. Сайхан. Идэр бяртай бөхчүүд маань бяртай байлаа. Эргэмэл шандаст хүлгүүд маань хурдан байлаа. Эрхийн мэргэн харваачд маань мэргэн байсан ийм сайхан жил боллоо. Ингээд NBN Cell-ийн онлайн буу халтын маань шинэ дугаарт нэгэн эрхэм хүндтэй үзэсгэлэнтэй бүсгүй ирсэн байгаа. Энэ хүн бол драмын театрын жүжигчин, соёлын тэргүүний ажилтан Отгонцэцэг хүрч ирлээ. Нартай ч юм уу, сартай ч юм уу өдрийн мэндийг та бүхэндээ дэвшүүлье. Ингээд бид бүхэн ээлжит ёсоороо шинэ дугаараа бичихэд бэлэн боллоо. Манай нэвтрүүлэгт жүжигчин, соёлын тэргүүний ажилтан Өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, оройн ч юм уу мэндийг нийт үзэгчдэдээ хүргэе. Ингээд NBN Sally онлайн буу халалт нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. 4, 3, 2. Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Миний хэлэх гэж байгаа үгийг мэдж байгаа биз дээ. Ингээд бид бүхэн цоо шинэ дугаараа бэлтгэхэд бэлэн боллоо. Нартай ч юм уу, сартай ч юм уу намрын сайхан налгар өдрийн мэндийг нийт үзэгчдэдээ хүргэж байна. Ингээд манай дугаарт хамгийн анхны удаа ингээд нэгэн хос хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд танилцуулахад. Алтан. Алтан шаргал намрын өдрийн мэндийг хүргэе. Ингээд бид бүхэн ээлжит ёсоороо шинэ дугаараа бичихэд бэлэн боллоо. Two. Rec бол явж байна. Rec явж байна. Сэли хараад байгаа юм шиг штэ. Хараагүй яа, миний нүүрний будаг гэж. <laughs> Гэж яг. Хүүш хэн суусан бэ? Эмэгтэй хүн үү, эрэгтэй хүн үү дугаараарай. Эрэгтэй тий. Яг жаахан дуугараад үзүүлэлтэй. Аа, баритон хоолойтой юм байна. Дуучин юм уу, тамирчин юм уу, юу жүжигчин юм уу яа? Жүжигч. Аа, за, чи яагаад өмнөөс нь. <laughs> Одоо харж болох уу? Болоогүй чи харин таалт одоо чи хоёр асуулт асуусан за юу. Хоёр асуулт. Тий, хоёр асуулт асуугаад яг ямар яг хэн ирснийг чи таах хэрэгтэй байхгүй. Аа, за. Чи жүжигчин гэсэн те? Аа, кинонд мэдээж тоглосон байгаа. Клипэнд тоглосон байгаа. Хэний клипэнд тоглосон гэж асуух уу гэж. Клипэнд тоглож. Зөндөө олон клипэнд тоглосон. Тоглож байсан. Зохиолын дуучных дээр тоглосон юм уу? Эсвэл рок попын дуучин дээр тоглосон уу? Аа. За. Сүүлчийн асуулт. Би юу? Тэ. За, одоо өөр юу асуух юм бэ? Өөр асуух юм олдохгүй. Тэгэд эрэгтэй дуучин юм эмэгтэй дуучин хэний клипэнд юм бэ гэж тэгж. Хэний клипэнд тоглосон юм? Бацүхээ. Аль Зөөлөн зөө. Зөөлөн замбуулан дуулдаг уу? <laughs> Үгүй. Аа, биш юм байна, биш юм. За, гараа. Мөн найзгаа зовоогоод яг ёо. Мөрөөдлийн театр гэж миний найз одоо Тийм биш. Шууд За, байна уу? сайн уу? Сайн байна уу? Сайн байна уу? Хоёулаа ч сайн байна гэсэн дээ. За, авчлаа. За, нар ясан сайхан намрын сайхан өдрийн мэндийг үзэгчдэд дэвшүүлжээ. Тэгээд манай студид Two. Нартай навчтай намрын сайхан өдрийн мэндийг дэвшүүлье. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт нэгэн хүндтэй зочин хүрэлцэн ирсэн. Сайн байцгаана уу үзэгчдээ? Та бүхэндээ өглөөний өдрийн оройн шөнийн мэндийг зочидтойгоо гэнэ Эмбатайгаа зочинтойгоо хүргэж байна. Өнөөдрийн манай нэвтрүүлэг Two. Сайн байцгаана уу үзэгчдээ? Өнөөдрийн манай нэвтрүүлэгт нэгэн сайхан бүсгүй хүрэлцэн ирсэн байгаа. 3, 2. Алтан шаргал намрын өдрийг үзэгчдэд дэвшүүлж байна. Ингээд би зүүн жигүүр суучихсан байна. Ингээд манай студид нэгэн сонирхолтой Two. Сайн байцгаана уу үзэгчдээ? Та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг хүргэж байна. Ингээд бид бүгдийн уйгагүй бэлтгэсэн 38 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд манай студид Сайн байцгаана уу? Өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, оройн ч юм уу мэндийг хүргэж байна. Ингээд явган хатариш, өшөө хатариш гэдэг дууг дуулдаг. Бид бүгдийн сайн мэддэг. Two. Өвлийн ч юм уу, хаврын ч юм уу, зуны ч юм уу, намрын ч юм уу мэндийг хүргэж байна. Энэ үгийг би өөрөө патентлаа. Ингээд манай бэлтгэн явуулдаг онлайн буу халалт нэвтрүүлгийн маань 40 дахь дугаар бэлэн болсон байна. Ингээд манай студид Guys 666 хамтлаг. Сайн байцгаана уу үзэгчдээ? Монголын хамгийн анхны онлайн нэвтрүүлэг болох NBN Sale нэвтрүүлгийн 41 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд манай нэвтрүүлэгт Lumina хамтлагийн дуучин Батшиг буюу Бажи. Two. Сайн байцгаана уу? Өвлийн сайхан өдрийг та бүгддээ хүргэж байна. Ингээд манай 42 дахь нэвтрүүлэг маань Two. Жавартай өвлийн мэндийг үзэгчдэд хүргэж байна. Эмба бид хоёрын эрхлэн явуулдаг Монголын хамгийн анхны онлайн буу халалт нэвтрүүлгийн 43 дахь дугаар эхлэхэд бэлэн болж байна. Ингээд энэ дугаарт маань 3, 2. Бидний бэлтгэн явуулдаг онлайн буу халалт нэвтрүүлгийн 44 дахь дугаар эхлэхэд бэлэн болж байна. Ингээд Монголын орчин үеийн хөгжмийн урлагт өөрийн гэсэн өнгө аяс оруулж чадсан нэгэн миний мэргэжил нэгтэй бүсгүйг студидээ шинэ оны өмнөхөн урьж ирүүлсэн байгаа. Энэ хүн бол хэлч Дэлгэр цэцэг буюу Дэгийг урьж ирүүллээ.